Эннийхээр бичээч. Чи энийг болоод аваад. Газар. Дэвсгэрт буюу оргил 6 буудлын худалдаа үйлчлэгэний төв байрлалтай хотын хүлээлгийн хэсэг үйлчлэгэний цонхнууд бүхий нийт 334 м² талбайтай бөгөөд иргэд нийслэлийн нотгийн зэрэгэн нийслэлийн зүгээс тодорхой хэмжээний хөрөнгө шийдээд энэ үйлчлэгээ бол иргэдэд хүргэх нэг татаа байна. Үйлчлэгийг хороодосох зүйлх улмаар төрийн үйлчлэгийг цахимаар хандаж гэрээсэн ахуйлмж бүхий үйлчлэгийг оршин суугаар харьяалал харгалзахгүйгээр авахас гадна нийслэлийн нотгийн зэрэгэн байгууллага ерөөлийг өргөё. Энэ дээр бол бид нар энэ нийслэлийн хойд чиглэлд маа Чингэлтэй Сүхбаатар дүүргийн иргэд Цуслангийн чиглэлд амьдарч байгаа иргэд бол нийтдээ 270 орчим үйлчлэг авах боломж өрсөн юм үйлчлэг нээж байгаа. Энэ маань бас газрын байршлын хувьд яг газрынхаа дунд тэгээд гэр хорооллох голдоо суурсан энэ бүхэн иргэд бол одоо хүүхдийн төрсний гэрчлэгийг авахас хойлоо үйл хөдлөлийн гэрчлэгээс хойлоо бүх хүчлийг эндээс авах юм боломж бүрдэж байгаа маа. Тэгээд ингэж хотын одоо зүгээс явуулж байгаа бодлого бол бид нэр иргэдтэй чиглэсэн иргэдийн ая тухтай эрүүл аюулгүй орчинд амьдрах тэр эрхийг нь хангах чиглэсэн бүтээн байгуулалт руу бүх анхаарлаа хандуулж байгаа. Өвөн чимэг. Өсөн хөрвийн нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвийн одоо дөрөвдүгээр салбар хамгийн отхон салбар байна үүд алгаа нэж байна гэж. За үндсэндээ болвол үйлчлэгээ төвийн дүнжин гаруй бишээл даргаон салбарууд дээр үзүүлдэг байгаа үзүүлж байгаа төрийн үйлчлэгийг яг тэр одоо стандарт өгцөлийн дагуу энэ салбар дээрээс иргэд авах хүмүүс ахуулдсан одоо байгаа. Өөрөвдөл нийслэлийн нутгийн захирааны 19 байгууллагын 272 нэр төрлийн үйлчлэгийг өдөр болгон одоо авах юм болцоо та болж байгаа маа гэж. Аслагцэн гэр хороолол энэ хоошоогоо од ерөөсөө ийм цэг байхгүй байсан. Тэгээд иргэд маш их баяртай хүлээж авчих шиг байна. Ийм үчийн цэг байгуулагдсан би л өөдөө маш их талархалтай. Автобусныхаа картыг хүртэл явуулж авлаа. Бид нар урд нь ямар хүндрэл бэрхшээл байсан гэхээр одоо даргоон тий дүнжин гарав. Одоо сафоро тийш одоо мишэл тийш явгаад бид нар одоо олон автобус дамжин тэгээд цаг заваа алдсан. Цэцэг санааны хувьд ч гэсэндээ одоо бас маш их хүнд байсан бол одоо энэ иргэдийн одоо хүсэлтийг одоо биелүүлсэн бас ийм сайхан үйлчлэгээ болгоо гэж бид нар иргэд бид нар маш их талархалтай байна.